Сайн байцгаана уу? Ростор Гако компани борлуулалт байхлах менежер Дөлгөөн байна. Энэхүү харагдаж байгаа барилган дээр болохоор манайх бүрэн автомат Зотос Дахан 35 кВт-ын зуухыг авсан байгаа. Квадрат метр маань бол 250 метр квадрат. Одоо энэ арынхаа гараж болон хүлэмжээ ингээд ерөнхийдөө бүгдийг зэрэг халааж байгаа. Бид нар энэ дээр ирсэн байгаа нь болохоор үйлчлүүлэгчийнхаа сэтгэлийг бас сонсоод манай зуух маань яг ямархуу байдалтай ажиллаж байгаа вэ гэдгийг бас үзүүлэх зорилгоор ирсэн байнамаа. За, би энэ Баянзүрх дүүргийн 14 дугаар хорооны иргэн байна. Хүйтэн болохоос өмнө энэ Зото брендийн Стаханов гэж энэ 35 кВт-ын тогоо авч тавьсан, сэтгэл хангалуун байна. Зүгээр өвлийн хүйтэнд өшөө илүү халаах байхаа гэж итгэлтэйгээр ингээд угсарчаад дөнгөж ажиллагаа эхлээл байж. Надад давуу тал гэвэл энэ орон зайгаа ашиглалаа нэгдүгээр, хоёрдугаар хил ойрхон тайлбарыг сонсоход илүү дөхөм байв да. Тэрүүгээрээ би энийг сонгосон доо. Одоохондоо би зүгээр тестийн журмаар ажиллуулж үзсэн. 5 шуудай нүүрсээр эхэлж үзлээ. Тэгсэн чинь энэ маань 71 цаг ажиллалаа. Тэгээд ер нь бол харьцангуй бага байдаг юм байна. Бункерээ дүүргэчихвэл нэг 500 кг орно гэж байгаа юм. Зүгээр энэ зарагдаж байгаа зах зээл дээр байгаа сайн түлш маань бол нэг 25 илтэй. Тэгэхээр нэг 17 8 шуудаа бол элбэг орчдөг юм байна. Энэ нь өөрөө ажиллахдаа бол одоо хүний оролцоо бага оролцох учраас зүгээр удирдлага функцэн дээр нь рүү шилжээл өгөөл команда өгчвөл тэгээд хүний оролцоо байхгүй, тэгээд баяртай сайхан байна. Ийм дулаахан үл чинь гэдэгт би итгэлтэй байна. Тэ энэ хамт олонд бас баярласан талархснаа илэрхийлье гэж бодож байна.